Удагч та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За бид эрүүл амьдрал нэвтрүүлэг үзэгчтэй бэлтгэн хүрэхээр гээ 10 эмнэлгийн зорь ирээд байна. За өнөөдөр бол миний урилгаар гээ 10 эмнэлгийн эмч анагаах ухааны докторант үүрийн төв эмч мөн өрөөд оролцож байгаа. Урилга хүлээсэн маш баярлалаа. За баярлалаа. Аха тэгэхээр бид өмнө нь үзэгчтэй бас танай эмнэлэг дээрээс сурчлах мэдээллүүдийг бас бэлтгэн хүргэж байсан. За ялангуяа гээ 10 эмнэлэг манд бол бичил мис заслыг бол Монголд хувийн эмнэлэгт юу наах удаа гэдэг тодтолтойгоор хийж эхлэж байгаа гэдэг мэдээллийг хүргэж байсан. Тэгвэл тэр цагаас хойш бас яг энэ чиглэлээрээ үйл ажиллагаа маань жигдэрч ирсэн. Хагалгаа үйлчлэгнүүдээс хийгдэд явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр үзэж амжаагүй болоод яг одоо нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдээ ер нь бичил мис ажилбар гэдэг нь яг юу хэлээд байгаа юм бэ? Ямар хүмүүс ер нь одоо энэ бичил мис ажилбарт орох шаардлагатай байдаг юм бэ гэдэг мэдээллийг хүргэв. За манайх бол бичил мисэл нөхөн сэргээхээр бол эмчилгээ үйлчлэгээ явуулж байгаа. Энэ дээр бол жишээлбэл гар сарууны бичил мисэл тийм ээ. Бичил мисэл гэдэг нь бол улам одоо эрэхтэн маань жижигрэх тусмаа маш нарийн төвөгтэй болдог. За эндээс одоо жишээлбэл ярихад гар сарууны эмчд хандаагүйгээс барайч дээр очиод эмчилгээ үйлчлэгний доголдолтоос одоо буруу үйлчлэгээ үзүүлсэнс болоод одоо гарны мэдрэл өгчих те гарны бочин хатан гарших ийм болол явдлууд болсон. Саяхан бол манай эмч дээр хэлсэн шууд гараа гимтээчгээд нэг 8 настай хөтэйсэн. Гараа гимтээчгээд барайч дээр очисон. Барайч дээр очиод барайч маань нэг чиг барьж боогоод мэдрэлийн их чанга барьсан. Тэгээд нөгөөх нь ерөөсөө боолтоод солиогүй, чигээч маш чанга барьцсан байсан. Тэгээд нөгөө хүүхд юм гар нь бүр хатан гарсцсан гар ирсэн. Тэгээд ийм тохиолдууд одоо байна. Тийм болохоор одоо хүмүүс маань яг нарийн мэрэгчлэн эмчтэн хандаад эмчилгээ үйлчилгээ аваасаа гэж байна. За тэгээд манай эмнэлэг маань яг энэ чиглэлээр яваад одоо хагасчил гараа болж байна. Тэгээд одоо бол үйл ажиллагаа маань маш ихдэрчсэн байна. Хит хит хаалганыудыг маш амжилттай хийлээ. Тэгэхээр бичил мис ажилбар гэдгээ дахиад жоохон тодруулаад ярих юм бол үзэгчд маань одоо яг ямар тохиолдолд жишээлхэд бол одоо гар сарууны хугарал гэмтэл гэдэг ч юм уу тийм ээ. Тэр зүйл дээр бол танай амьд дээр жолох юм байна. За бас саяхан бас хийгдсэн нэг хаалганы тухай сонсоход энэ бол бичил мис ажилбараараа хүний тасарсан хуруугч гэсэндээ бас амжилттай залглаа гэд ярьж исэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр талаар бас үзэгчдэд илэрүүлж ярьж өгөх үү. За энэ нөхөн сэргээх хэмжлэгийн маань ер нь бол би өмнөх нэвтрүүлэгтээ ч гэсэн ярьж ирсэн тий. Жишээлбэл хуруу тасарлаа гэхэд бол 8 цаг хамгийн дэлхийн хугацаа 8 цаг гэдэг. Тийм болохоор яалтчгүй л одоо тухайн орон нутгата цаг алдалгүй үйлчлэгээ авах зорилготой байдаг тий. Манай эмгэгт маань бол үүнийг одоо хийх тоног төхөөрөмж маань 100% хангагдсан байгаа. Тэгээд сая бол би танарт хэлчихсэн тий. Нэг хуруу маш амжилттай залгсан. Тийм. Тэгэхээр бичил мис ажилбар гэдгийг жоохон тодруулмаар байгаа хэрэг. Одоо яг буруу гар хугарсан гэсэн байдаг ч юм уу. Эсвэл зөвхөн гар сарван дээр бичил мис ажилбар гэж яригдчихэв үү? Эсвэл өөр өөр одоо хөлн дээр гэдэг ч юм уу. Ер нь бичил мис ажилбарыг хамрах үрээн яг ямар ямар идэвхтнүүдийг хамжтай байна. Яагаад юг бичил мис гэдэг вэ гэхээр нүдэнд харагдахгүй тэг зөвхөн микроскоп ашиглаж байгаа. Энийг бол бичил мисэлдэг юм. Одоо жишээ болгоод ярья. Гарны үзүүр хөрөх тусам, тэг урагшлах тусмаа бол судас, нидрэл манд улам нарийнсан байдаг. Энийг бол микроскопын түвшинд хаалгаа хийнэ. Тэгэд одоо мөн өөр бол одоо карболтин синдром буюу хүмүүс одоо эрхий хуруу, дунд хуруу, долоовар хуруу, тэг энэ дэр бол бадаа ирч, янгнач энэ өвдөгтэр бол микроскоп ашиглаж хаалгаа хийм энэ мэдчлэг бол бичил мис засал нөхөн сэргээх эмчилгээ юм а гэж хэлээд байгаа. Миний ойлголтоор бол ингэж аллаа бичил мис ажилбар гэдэг нь одоо тэр нэг хүний одоо нүдээр харж болшгүй тэг хүний гадаагийн югаар нүдээр хараад хийх боломжгүй тэр бичил мис ажилбарыг одоо аппаратын тусламжтайгаар мэрэгжлийн төвшөнтлөнг ингээд хийж гүйцэтгэж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ зөвхөн гар сарван дээр яригдах уу хүлэн дээр гэдэг ч юм уу тийм зүйл бас байж болох уу? Хүлээ авчулсан гэдэг ч юм уу тийм тохиолдолд ирүүл яах вэ? Тэн дээр чинь хүлний хуруунаас одоо шилээд эрхийн хуруугаа тасралтаа гэж бодъё те. Эрхийн хуруу тасралтаа гэж бодоход хүлийн эрхийн хуруунаас аваад одоо буцаагаад нөгөө эрхийн хуруун дээрээ залгах гэж шинэ. Энийг болоод одоо нөхөн сэргээх эмчилгээ бичил мисэл гэж хэлээд байгаа штэ. Тий. Тэгээд одоо гарны хэсэгт
гинтцэн байлаа гэж бодоход тий гарны одоо энэ булчингийн хэсэгт гинтцэн байлаа гэж бодоход одоо гуйнаас нь энэ дээр одоо шилжүүлж сулгах тий эдгэрийг бол залшгүй бичил мэтслийн дурантайгаар хийдэг тий энийг л одоо товчхондоо хэлж байгаа дэлгэрүүлэл одоо маш урт тий. За гигаар үрэнлэг маань бол бичил мэс ажилбар хийхээс гадна олон төрлийн эмчилгээ үйлчлэгийн нэг дор зохицоор төвлөрүүлж чадсан эмнэлэг байдаг. За түүнээс гадна бол эрүүл мэндийн даатгалаараа хөнгөлөлттэй одоо шинжилгээнүүдийг хийж байна, эмчилгээ үйлчлэгнүүдийг хийж байна гэдгийг бол үзэгчдээс мэдээж байгаах. За мэдээгүй байгаа үзэгчтэй хандаад бас эмнэлгийн үйл ажиллагааг ер нь таныг бас тайлбарлаж ярьж танилцуулахгүй юу? За манай эмчилгчдэр бол доктор, эмэгтэйчүүд, хүүхэд, шүүд тий бүгд мэдрэлийн талын эмчилгээ үйлчлэгийг болоод явуулдаг. А онцгойлон бол үүдэлт намдаах эмчилгээ. А тэгээд мөн PRP эмчилгээг эмчилгээ хийж байна. Үүдэлт намдаах эмчилгээ гэхээр одоо яг ямар үүдэлтийг намдана гэсэн үг вэ? За манай дээр бол үүдэлт намдаах эмчилгээ гэдэг нь бол нурууны өвчин, тэ тохойн үйний өвчин, мөрний үйний өвчин, өвдөгний үйний өвчин, тэ эдгэрийг бол одоо үүдэлт намдаах эмчилгээ хийж байгаа. Үүдэлт намдаах эмчилгээнээс эмчилгээг хийчихэд дараагаар нь бол PRP эмчилгээг мөн болоод хийж одоо нөхөн сэргээх эмчилгээ болгох. PRP эмчилгээ гэж хүмүүс их ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол хөвчлэн нүүрэн дээр гэдэг ч юм уу хүн ярьсан дээр л хийгддэг болов уу гэж ойлгодог юм бол өвдөгний үений PRP гэхээр бас яг энэ ямар ач тустай эмчилгээ байд юм бэ? За энэ нь бол ер нь бол анх гарахтаа бол эмчилгээний зорилтоор гарч эмчилгээний зорилтоор бол хэрэгжилжсэн. А сүүлийн үед бол эмгтээчүүд манд бол гоо сайханд гоо сайхны эмнэлгүүдэд бол гоо сайханд бол хэрэгжилж байна. А эмчилгээнд дэр бол яг одоо үйлдэл механизм нь бол төстэй. А тэр нь одоо өсөлт өсөлтийг эсийн өсөлтийг бол тэмцсэн эмчилгээ байдаг. Тэгээ энэ нь бол одоо үйлдэлт намдаах эмчилгээнд дэр үений эмчилгээнд дэр бол хэрэгжилж байгаа. За бид үзэгчтэй гигаар ур эмнэлэг дээрээс мэдээллүүдэд бас бэлтгэн хүргээд нэвтрүүлгээ бас бэлдэж хүргэж байгаа. За өнөөдөр бол гигаар ур эмнэлэг дээр төдийгүй одоо Монголд орон анх удаа гэж хэлж байна. Одоо нарийн мэрэгчлийн микроскопыг ашиглан за бичил мэс ажилбарыг хийх, за мөн нөхөн сэргээ хэмжлэгийг хийж байгаа тухайн мэдээллийг үзэгчтэй бид хүргэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өрөнтэй амжийн хэлсэн өс үзэгч манай ойлгож хүлээж авсан баха гэж бодож байна. За гар саруун дээр тань тулгарсан эмроныг асуудал, гэмтэл бэртэл, хагалгаа хэлэх шаардлага тулгуурлах юм бол та бүхэн гэгээ харуур эмнэлгийг бол зорь ирж боллоо. За учир нь гэвэл мэдээж одоос хүнд мэдээж ямарваа нэгэн байдлаар тохиолдлоор бол гэмтэл ослууд бол гардаг, тулгардаг. За энэ үед нь хамгийн гол нь цаг алдалгүй л эмчийн тусламж үйлчлэгийг авчдаг юм бол эдгэрчнээс хагасахгүй байх, бүрэн бүтэн үлдэх, хөдөлмөрийн чадвар алдахгүй байх гэдэг ингээд олон давуу тал байгаа шүү дээ, тийм ээ. А мөн бол манай эмнэлэгт бол төрөлхийн гар сарууны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бол эмчилгээ үйлчлэгээ явуулна. Тэгэхээр одоо гадны улс орнууд руу боломжийг ирж хайхаас илүүтэйгээр Монголд маань бас олон төрлийн шинэ үйлчлэгээ, шинэ технологи, шинэ эмчилгээдүүд нэлээдгүй мэдчих авсаа учраас үзэгчтэй энэ мэдээллийг бид хүргэхийг зорьсон байгаа. За мэдээж одоо бид яриад байхаас илүүтэй бодит жишээн дээр тулгуурлаж үзэгчтэй үзүүлж харуулж ярил илүү ойлгомжтой байхаа гэж бодож байна. За төр өөрөө эмч маань бас хэлсэн шүү дээ, тийм ээ. За бас гинтийн ослоос болоод бас гурван тасарсан танай амжилт дээр ирээд хагалгаанд ороод одоо хагалгаанд бол амжилттай болсон гэсэн. Тэр өвчтөн маань бол одоо бас яг ирчихсэн болтой илгээд явж байгаа шиг байна, тийм ээ. Тэгэхээр тэр сурвалжлагыг бид бас үзэгчтэй хүргээд эргээд уулзъя. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост бүх эмийн сангуудаар хатан цэвгийн балнаас нэвтэршүүлэн гаргаж ирсэн амины хүчил адууны ихсийн нэрлэгтэй шинжлэгдсэн агтаар ажилласан дахин залж байна. Төшиг туулаг царай торох шиг зөөлөн ирсэн шинжлэгдсэн агтаар. Хатан цэвгийн балнаас нэвтэршүүлэн гаргаж ирсэн амины хүчил адууны ихсийн нэрлэгтэй шинжлэгдсэн агтаар дахин залж байна. Төшиг туулаг царай торох шиг зөөлөн ирсэн шинжлэгдсэн агтаар.
Монгол их орныхоо онгон байгалийн зэрлэг цэцгсэн шимээр өрн дөрний дэвшилт технологийн хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээл. Талын цэцгсээс таны арсна. Божс брэнд. Шилтруулыг манай үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч байгаа. За бид өнөөдөр бол гигэ 10-р эмнэлэг дээрээс хийгддэг бичил мэс ажилбарын тухай бол мэдээллийг бас үзэгчтэй хүргэн бэлтгэж байгаа. За тэгвэл одоо яг түрүүр хэмж мань хэлж ирсэн бүгдээрээ Солонгос улсын иргэн бол танай эмнэлэгт хандаад бас гинти ослоор үйлдвэрлэлийн ослоор гэсэн тийм ээ. Үйлдвэрлэлийн ослоор бол хуруу тасарсан байсан. За энэ мэс ажилбарыг бол хуруу залгаж хийсэн амжилттай болсон гэж ярьж ирсэн шүү. Тэгэхээр Ман тэр нөхцөл байдал нь яг ямар манай өвчтөн мань бол яг одоо үйлдвэр ослоо ороод 2 цагийн дотор бол манай эмнэлэгт хандсан. Тэгээд одоо бичил мэсэл нөхөн сэргийх эмчилгээ мань бол маш амжилттай болоод өнөөдөр бол одоо ингээд болтонд орж байна. Тэгэхээр яг болт хийж байгаа тэр үйл явц дээр бол бид бас амжиж ирсэн байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр өвчтөнтэй бас тэр хэсгээс нь үзүүлэе гэж бодож байна. Тэг манай өвчтөний мань хуруу бол нөгөө бүрэн тасарсан ирсэн. Аха. Тийм. За тэ болт энэ солих уу тий. Одоо өдөртөө ер нь энэ болт нь хэдэн удаа хийгддэг юм бэ? Өдөр болгон боох хэвээр юм дараа. Аа, өдөр болгон боох хэвээр. Тий. Хаалгаа удаа үргэлжлэх үү? Хэр удаа хугацаатай үргэлжлэх? За, манай үний хаалгаа бол 4-5 цаг үргэлжилсэн. Тий, бүрэн тасарсан учраас хугацаа мэдээж их шаарддаг. Тий, тэгээд энэ би түрүүх ярьжсэн. Болов гарны үзүүр хөө одоо ойртох тусмаа тий үзүүрлөө өтөхөх тусмаа бол судас бичил мэсэл маань бол маш хэцүү болдог. Нөхөсрэг мэсэл маань. Одоо энэ хүмүүс маань хаалгаа хэлэхэд хийдэг хоног дээр явж байгаа юм. За өнөөдөр бол манай өвчтөн маань бол 5 дахь өдрөө явж байна. Хаалгаа одоо гарны нөгөө тасарсан хурааны маань өнгө тий тэр маань бол маш амжилттай сэргсэн байдаг. Хэрэв үр дүнгүй байх юм бол нөгөө тасарсан урааны мань үзүүр хэсэг ингээ харлаад тий хөхрөөд тийм болдог. Тий хэрэв тэх юм бол одоо дахин харагдсан даа. Тэрсээс өөр өнгөтэй л харагдах юм штеп. Тий. Тий. Үр дүн бол тэгж мэдж болдог юм тий. Микроскопо ашиглаад эмч маань өөрөө тэр хаалгаа хийн. Тэсэг ялангуяа энэ өөрөмж хэлснээр хурааны үзүүр хэсэг рүүгээ байрхан байх тусам их хаалхалт хөхтэй хийгддэг. Тий одоо нөгөө тэрийг залгахад тий тэр хүний бүгднгийн залгаж энэ хүний буруу иргэд хими ажиллах тийм тийм а тэгээд хэрвээ тэрийг одоо буруу залгах юм бол тором бүгдрэл үсээд буцаад нөгөө залгасан эрхтэн мань үхчээд тий тэгээд дахиад бас хаалганд орох эрсдлүүд байдаг. Одоо энэ хүн мань хаалганы дараа ер нь хэдийн хэр хугацааны дараа хурууны одоо энэ зүйл нь эдгэрэх вэ? Дээрэс нь одоо ажил хөдөлмөр хийхтэн гэдэг ч юм уу. Нөлөөлөх зүйл бол байхгүй. Тий. Аа дараа нь бол одоо нөхөн сэргийн хэмжлэгийг бол маш сайн хийнэ. Аа тэгэхээр танаа дээр нөгөө хийдэг хаалган бичил мессеж ажилбар нөхөн сэргийх гэж хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зөвхөн мессеж ажилбар хийгээд ингээд өнгөрчихгүй бас нөхөн сэргийгээд эргээд хэвэн байдалд орохт нь бол маш сайн амжилт үйлчлэл хийдэг гэсэн үг шүү дээ. Тий. Одоо ер нь бол Монголд хамгийн анхны хувийн эмнэлэг одоо бичил мэтцэл нөхөн сэргийг хэмжлэгийг хийж ийнал гэсэн үг. Манай эмчтэй болоод тийм. Энэ нь бол урт нь хийгдэх байсан. Хэрвээ одоо манай эмчнэр байгаагүй дээрээс нь тоног төхөөрөмжийн дутагдaltaй байх юм бол одоо энэ 8 цагийн дотор хамгийн дээдлийн лимит хугацаа нь 8 цаг гэдэг. Тэгэд тэр хугацаанд амжиж хийгээгүй байсан бол манай хүмүүс бол одоо эрэхтний эрэхтэнгүүл хоцорж ийнал гэсэн үг. Нэг гороо тасрах байтугай ер нь нэг хурууныхаа өнгийг төсчгэд хүртэл хүнд юм хийхтэй айгүй хэцүү юм биш үү? Тэгэхээр ерөөсөө хүний эрэхтэн бол бүрэн бүтэн байж ажил одоо ажил хөдөлмөр илүү үр дүнтэй байх гэдэг олон зүйл удаа. Тэгэхээр үзэгчд маань магадгүй нөгөө хуруу бүрэн тасарчихсан юм чинь энэ бол эргээд найдваргүй гэдэг ч юм уу тэр хаалга хийдэг мэдхгүй гэж магадгүй. Тэгвэл нэг 10 эмнэлэг дээр бол яг энэ бүрэн тасарсан байгаа юм мөч гарыг бол нийлүүлэх. Тэрнээсээ гадна бас өөр нэг хуулийг ярьж ирсэн, эхний ярилцлага дээр ярьж ирсэн юм биш юм чи. Одоо шууны хэсэг гэх юм. Одоо ингээд шууны хэсгийн гимтэл байлаа гэж бодоход одоо гуйны хамахнаас шилжүүлэн суулгах. Зүйлийн эд шилжүүлэх, судастан шилжүүлэх. Аа тийм. Зүйлийн эдийг судастан шилжүүлэх хаалга хийгддэг. Тэр бол бас одоо юм үнэлт одоо нэг дурангаа ашиглаад хийдэг. Тий. Энэ удаад бол ялангуяа одоо бүгд найрамд Солонгос улсын иргэн гэдэг утгаараа ер нь бол гадны улсын иргэн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр манай Монгол улсад бас энэ зүйл тохиолдоод
гэхдээ бас азтай тохиолдолд гэх юм уу танай амжилт дээр ирээд саглаан амжилтаасанд их баяртай байна. Энэ бол бас манай улсын нэр хүнд ч гэсэн бас энэ төр ярагдах асуудал. Манай хүчтэн бол маш их баяртай байгаа. Тий. За одоо манай хаалганы 5 дахь өдөр маань байна. Хүчтэн мань эмчилгээнүүдээ хийлгэсэн өнөөдөр одоо ингээд болтонд орчихно. Энэ хурны өнг бол одоо юу гээ? Ирүүл өнгөтэй тий нөгөө өнгөтэйг адилхан одоо бол нөхөн сэргийг хэмжлэгийнуд маань 10 хоногийн дараа эхлээд явагдана. За ингээд сая бол болтойгээд дуусчих шиг байна тийм үүрэм чи. Одоо энэ хүмүүс маань ер нь хэд хоногийн дараа эмнэлгээс гарах боломжтой? За одоо манай хүчтэн маань өнөөдөр чинь 5 хоногтой байна. Тэгэхээр дахиад бол 6 хоногийн дараагаас тий шинжилгээнүүдээ хийчихэд тэгэд одоо зөвлөгөө өгчхөөд дараа нь ямар шатанд эмчилгээ явах вэ? Дараагийн нөхөн сэргийг хэмжлэгийг өвчтөндөө заачхаад тэгэд эмнэлгээс гаргана. Тий. Нөхөн сэргийг хэмжлэгийг бол хэвтүүлэн эмчлэх зав шаардлага өөрөө ирээд хийлгэдэг гэж болд юм байна. Тийм үү? Энэ нь бол нөгөө хүн хүнээс шалтгаална. Тий. Бид нэр өөрсдөө ярилцсан бусад эмч нартайгаа ярилцаж байгаа шийднэ. Тий. Энэ хаалганы тухайд бол одоо жишээлхи танай амжилт дээр хийж байгаа хийдэх хаалгаа вэ? Яг энэ төрлийн. За энэ нь бол баг манай дээр хийгдэж байгаа 6 дахь удаагийн хаалга юм. Тий. За би өвчтнөөс нэг ганц зөв сэтгэлийн асууч болох байх тийм ээ. За. Сайн байна уу? Ийм байдлан гайгүй юу? За одоо бол хөвтөд тэмчилж таалганд ороод гарсан сэтгэлээс ас үзэгч тухаалцахгүй юу? Дому кипоо юу? Хангбукаго. Би бол ингээд үйлдвэр дээр одоо Солонгос улсаас авчирсан тийм машиныг анх туршиж үзээд Монгол хүмүүст ингээд зааварчилгаа өгж явах явцдаа ингээд гэртэл авсан. Тэгээд миний хурв бол бүрэн тасарсан байсан. Харин одоо Монголд энэ одоо хурууг маань залгаж өгөх одоо чадвартай ганц эмч байна гэсэн мэдээллийг аваад би хурц ирсэн. Тухайн үедээ бол би шууд одоо ингээд би энийг хурууг ингээд насан туршдаа амьдрах юм байна гэж бодоод Солонгос руу одоо явах. Монголсны пилет ингээд хайж үзсэн боловч тийм одоо яралтай явах боломж байгаагүй. Тэгээд тийм эмч байна гэдгийг сонсоод энэ эмнэлэгт хандсан. Тэгээд би хагалгаанд ороод маш амжилттай болсон учраас үнэхээр баяртай байна. Тэгээд үнэхээр одоо би цаашдаа 10 хуруутай ингээд амьдрах болсон даад жаргалтай байна. Тэгээд энэ эмчтэй үнэхээр баярлалаа. За ингээд үзэгчтэй бид эрүүл амьдрал нэвтрүүлгийнхаа шин дугаарыг үргэлжлүүлж хүргэж байгаа. Нэвтрүүлэгтэй хамтаагаарай. Монгол их орныхоо онгон байгалийн зэрлэг цэцгсэн шимээр өрн дөрний дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлтөр бүсгүй танд зориулсан бүтээ. Талын цэцгсээс тань ярсна. Bojs brand. Монгол их орныхоо онгон байгалийн зэрлэг цэцгсэн шимээр өрн дөрний дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлтөр бүсгүй танд зориулсан бүтээ. Талын цэцгсээс тань ярсна. Bojs brand. Эрчүүдийн асуудлыг ингэж шийдэн. Төрөв бүлчирхэн өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлэн чангар Витапрост бүх эмийн сангуудаар үе мөчөөрдөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хондрогсид үе мөчийн хөдөлгөн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрдөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хондрогсид үе мөчийн хөдөлгөн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Монгол Улсын Бараг Шүүний шинэ бүтээгдэхүүн Бараг Шүүнтэй сайхан цай худалдаанд гарлаа. Эрдэс бодис амт чанарыг алдагдуулдаггүйгээр зөөлөн аргаар хатаасан бараг шүүнтэй цэвэр байгалийн гаралтай жасмин цайг өдөр бүр ууж заншин аливаа өвчнөөс сэргийлэн гэр бүлэрийн эрүүлэх аз жаргалтай сайхан амьдраарай. Таны эрүүл мэндийн цай бараг шүүнтэй жасминтэй сайхан цай. Холбоо барих утас 99-94-54-45 99-1-33-23. Эрчүүдийн асуудлыг ингэж шийдэн. Төрөв бүлчирхэн өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлэн чангар
Витапрост. Бүх эмийн сангуудаар. Монгол Улсын барах шууны шинэ бүтээгдэхүүн болох Jump Stubbs-тай барах шуунтай. Барах шуун Эрдэс нунтаг худалдаанд гарлаа. Амьд байгалийн гайхамшиг болсон барах шууныг биеийн гаднаас шавших, барах шуунтай усанд орох нь биеийн тамир тэнхийг сайжруулж, булчин ба системийн үйл ажиллагааг эрчимжүүлж, олон төрлийн өвчнийг ангаах аж тустай. Бүх насны хүмүүс хэрэглэхэд өрөмжтэй бөгөөд барах шуун Эрдэс нунтгийг сонгож хэрэглээрэй. Холбоо барих утас 99-1-33-23, 95-1-93-4. За, нэвтрүүлэг мань үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За, бид өмнөх хэсэгт бол гэгээ аруур имлэгдэр хийгдсэн бичил мэс ажилбарын тухай мэдээллийг хүрүүлээ. За, ингээд энэ тохиолдолд бол бас хаалгаа нэлээд амжилттайс мэн бүгдээр нь Солонгос улс иргэн багш хүн тийм ээ. Мэдээж тэр хүн маань утгаа зориод очих боломжгүй учраас яралтай бас эндээ цаг алдалгүй одоо мэрэгжлийн эмчийн зөвлөгөө эмчилгээг авч чадсан учраас бас өнөөдөр бүрэн бүтэн гартаага уулдаж чадсан байх шүү дээ, тийм ээ. Тэгэхээр танай амлигийн хамт олонд бас баяр хүргэе гэж хэлмээрээ. За, ялангуяа дэлхийн төвшний эмчилгээ үйлчлэгийг монголчуудад хүргэж байгаад бол бас их талархууштай хандж байна. За, тэгэхээр бид бас манай нэвтрүүлгийн эрүүл амьдрал гэдэг пэйж хуудас байдаг. За, энэ дээр бол бид бас үзэгчдээсээ эрүүлсэн санал хүсэлтийн дагуу холбоодох эмчнэртэй нь уулзсан даруудаас эрүүлсэн асуултуудын хариултыг өгөхөөр бас зорж ажилладаг байгаа. За, тэгэхээр энэ удаад бол гэгээ аруур эмчлэгээр бас би сонсч ирсэн танад бол хуламсыг арилгах юм ус ажиллагаа бас хийгддэг гэсэн. Тэгэхээр энэтэй холбоотой бас асуулт ирсэн байсан. Энэ юу гэхээр нэг үзэгч маань бол одоо энгийн гоо сайхны газар очоод уламсаа арилгуулах юм зүйлийг хийсэн боловч үр дүнд хүрсэнгүй. Тэгэхээр энэ нь одоо яг хаана хандаж хийх ёстой бай тийм бэ? Энэ арилдаг юм уу, гүм үү те? Мэс ажилтны аргаар арилгаж болох уу? Тэгэхээр ер нь мэрэгжлийн эмчэд хандах ёстой юм уу, яах ёстой юм болоо гэдэг юм төөрөгдөл бас байдаг юм байна. Энэ дээр та бас хариулт. За, уламсаа арилгах бол одоо чихэн гар сарвны эмчнэр хийх ёстой. Тэрнээс бол зүгээр ерөнхийн мэсцлийн эмчнэр бол хийхгүй. Тэгээд дээрэс нь энэ дээр бол сая нэг юу гарсан. Нэг тохиолдол гарсан. Тэн дээр гарны мэдрэлийг гимтээсэн тохиолдол гарсан. Тийм болохоор яг энэ тохиолдлыг хэрэв өөр мэрэгчлийн эмчнэр хийлээ ч гэдэг юм уу, өөр нэг хүн хийлээ гэхэд тэрэн дээр бол одоо ямар нэгэн алдаа гарлаа гэхэд ямар одоо арга хэмжээ авах вэ гэдгийг бол мэдэхгүй. Тийм болохоор энийг заавалчгүй гар сарвны эмчнэр хийх ёстой. Тэ. Тэгээд энийг тэд нар чинь гар сарвныхаа бүтцийг мэдж байгаа тийм ээ. Тэгээ бичил мэслэлийн эмчнэр маань энэ дээр ямар хэрвээ алдаа гарлаа гэхэд бол арга хэмжээг авахыг мэдж байгаа учраас бол одоо мэрэгчлийн эмчтэй хандаж хийлгээсэй гэж зөвлөмөр ээ. Тэгээд одоо мэрэгчлийн эмчтэй хандаад одоо манай дээр бол ирэх юм бол одоо яг мэрэгчлийн эмч маань энэ хаалгааг амжилттай хийнэ. Тэгээд төгс бол одоо хуламсны асуудлыг бол шийдвэрлэх бүрэн боломжтой болсон. Аа. Та дөрөв бас яранда дурдчихжээ шүү дээ. Энд дэр нэг тохиолдолд дурдхад бол хаглааны явцад одоо хүндрэл гарснаас гэдэг чинь буруу үсэн солиод мэдрэлийн гинцэг гэсэн. Тэгэхээр одоо тэр мэдрэлийн гинцэл бол одоо яг ямар хүндрэлүүд юу нэг тухайн үедээ гардаг юм бэ? За, мэдрэлийг удаан залахгүй болсноос гарны цусан хангамж болоод гарны цусан амт цуцагдсанаас болоод гар хатан гарших тий гар өвдөх, бадарах тийм шинжүүд илэрдэг. Ернээс бол хурдан арга хэмжээ авах хэрэгтэй. Эмчтэй хурдан хандах хэрэгтэй. Тэр бас нэг зүгээр нэг юм гоо сайхан талаасаач биш. Хүний эрүүл мэнд гэдэг талаас нь бол нэлээд их тийм чухал ач холбогдолтой чухал юм зүйлийг бас мэдээлэл өглөө гэж бодож байна. За, танай эмчлэг дээр бол яг энэ хаалгаас хэгдэж байгаа гэсэн шүү дээ, тийм. Тэгэхээр хэвтэж эмчлүүлдэг юм уу? Эсвэл ер нь энэ хаалгаа хийлгэсээ дараа хэдийн хэр хугацаанд эргээд хэвийн амьдралдаа ч юм уу ажилдаа гэдэг ингээд орох боломжтой юм болоо. Бас насны хязгаар гэдэг ч юм ер нь тавигдах шаардлага гэдэг юм тийм зүйл байна. Энэ насны хязгаартай 18-аас дээш насны хүмүүс төлхийн. Яагаад гэвэл булчирхааны асуудлууд яригдчихж байгаа учраас. Тэгээд энэ хаалгааг хийсний дараагаар бол 3 хоног хэвтрийн дэглэм сахичхаад тэгээд дараа нь бол эмчийнхээ хяналтанд байж хаад болол оо хэрүүл ажиллагаанд орно. Бас нэгс өнөөдөр хаалгаа хийчлээ. Маргааш бол юу юм гэж болов. За, үзвчээс маань яг холбоостой холбоотой бас нэг асуулт ирсэн бол энэ халдварлагдаг гэд бас их ярьдаг. Дээрээс нь бас ариун цэвэр сайн сахихгүй байгаас ч болоод байна гэж бас ярьдаг шнэ. Тэгэхээр энэ үнэхээр үнэн байт юм байна. За, ариун цэвэр сэтгэж одоо тэр чид ойр ойрох усан дород байл нөгөө хөлсний булчирнаас ялгарч байгаа учраас одоо ойр ойрох усан дород хүмүүс өндөр нь мэдээч одоо мэддэхгүй. Гэвч одоо усан дорох зам нь холтоод байх юм бол нөгөө тоснос нөгөө хөлсний булчирнаас ялгараад байгаа үнэр маань болоод илүүх үнэртний л гэсэн үг шүү дээ ер нь бол. Тэгээд их халдварлна.
их халтурладаг. Нөгөө одоо хулмастай хүнийхээ хувцсыг хүздэг байхдаа одоо өмсчих юм бол маш хурдан халтурладаг. Тийм одоо тархалттай байдаг. Тийм болохоор одоо шилээд одоо охтууд, хүүхдүүдтэй нөгөө бүжгийн дугуйланд явлаа гээл тиймэрхүү тохиолдол бол ерөөсөө яг өөрийнх нь хувцсыг өмсөх ёстой. Тэгжээч бол энэс сэргийлнэ. Нэг халдварчлаа холбоотой болчлаа гэхэд ер нь эцсийн одоо эмчлэх арга нь мэс ажилбар гэж ойлгож болох өөр аргаар эмчлэн гэдэг ч юм ийм зүйлэд байдсан болов. Ялангуяа сошиал орчинд гэдэг ч юм үзэгчдийн дунд амнаас амт амжиж яригадаад л одоо тийм зүйлэр байгаа бол одоо идэрдэг гэж энэ жишээлхэн соцтой лимонтой одоо ийм юм бэлтж хагаад тэрнгээрээ ингээд угаавал бас арилж ийна гэдэг ч юм ингээд юм сонь сонь зүйлүүд бас их байд юм байна. Саримсаар үрдэгч гэж ааш шиг тийм. Ингээд энэ тохиолдлууд дээр бас та мэрэгжлийн чуунд хариулт өгөхгүй юу? Манай эмчлэл төр болоод ерөөсөө л төгс эмчилгээ бол мессежлбэр гэдэг. Аа. Тий. Аа энэ мессежлбэрийг бол хийснээр болоод дахиж болоо одоо нэг юуны маань булчирханаас бол тэр өнөр маань ялгархгүй. Тий. Энэ бол маш одоо 100% төгс эмчилгээ. Аа нөгөө тэх юм цацаад юм түрхээд байгаа чинь бол нөгөө үнрээл дараад байгаа болохоос биш тэрийг бол эмчлээд нөгөө тэх тосны булчирхай гэж чинь алга болгоод байгаа юм бол биш. Аа тэгэхээр дөрхөн зуурын үед одоо тухайн өдрөө гэдэг ч юм уу тэрхэн зууртал үйлчлэхээс бол хөт бусгуучуд маань залуучууд маань одоо тэр холмсны асуудалтай байгаа эсвэл таны ойр дотны хин нэгэн ч тий байдаг болвол бас мэрэгчлийн юм эмчэд хандах хэрэгтэй байдгийн байх шүү гэдгийг бас өнөөдөр би хэлсэн бас мэдээж авлаа. Тэгэхээр энэ хаалгаа бол бас гээ 10 үйлчлэг дээр хийж байгаа юм байна. За харьцангуй бас 3 хоног дотор гэдэг бол хурдан хугацаанд эргээд хэв ямдалт орох боломжтой байт юм байна. Тэгэхээр өнөөдөр бол мэдээллийг хүргэсэн маш баярлалаа. Тэгэхээр олон төрлийн асуудалтай гэдэг ч юм уу олон төрлийн асуудлаар бол гээ 10 үйлчлэг дээр хандаад ирэх юм бол мэрэгчлийн эмчтэй мэрэгчлийн баг хамт олон за сүүлийн үед танд хөрөмжтэй үйлчлэж байгаа учраас бол энэ таниад тулгарч байгаа асуудлуудыг бүгдийг шийдчих болно гэдэг хэлээ. За бас нэг манай үзэгчд маань хэрэгтэй мэдээлэл байх болов уу гэдэг үднээс гээ 10 үйлчлэг маань эрүүл мэндийн даатгалаараа бас үйлчлдэг гэдгийг хэлхэн зүйтэйх. За мэдээж пэйж хуудасолоод дэлгэцэн дээр гарч байгаа утсаар холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг өөртөө тохирсон мэдээллүүдээс авах боломжтой байгаа шүү. За эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань харин удаагийн дугаар төрөгт оролцоод маш чухал үнэтэй мэдээллүүдийг өргөсөөр хэмжтэй маш баярлалаа ажилласан. За танаар төс ажилтнаа амжилт хүсье. За эрүүл амьдрал нэвтрүүлгийн эх 7 өдрийн дугаараар иргэн уулзлаа дөр баяр та үзэгчтэй амралтын өдөр аялалтаа сайхан өнгөрүүлээрэй.